Хөгжлийн банк нэгнээс их хэмжээний зээл аваад эргэж төлөөгүй компани нэрс олон нийтэд ил болсон. Цаг хугацаа цаашдаа Хөгжлийн банкны чанаргүй зээлдэгчдийн түүх, англил, зээлийн хэрэгжил зэргийг шалгах ажлын хэсгийг 5 гишүүний бүрэлдэхүүнтэй байгуулсан байна. Мөн 14 чанаргүй зээлдэгчтэй холбоотой асуудал хууль хяналтын байгуулгаар шалгагдаж байгаа юм байна. Хөгжлийн банкнаас зээл авахдаа анханасаа буцааж төлөх бодолгүй авсан эсвэл улс төрчдийн нөлөө орсон гэд нийтдээ 1.7 ихнээ төгрөгийн чанаргүй актив үсжээ. Эдийн засгийн хурцгуурлсан санхүүгийн институцыг 2011 онд байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлсэн ч цаашид хэвэн ажиллахад хүндрэлтэй болсныг дээрх том мэдээлэлээс харж байна. 5 гишүүнээс бүрдсэн ажлыг Хөгжлийн банкны өнгөрсөн хугацаанд олгосон зээлийн түүхтэй танилцаж хөндлөнгийн аудит оруулна. Энэ мэдээлэлд үндэслэн шүүхт гаргасан нэхэмжлэл болон 26 компани цаашид зарлах 42 компанийн мэдээллийг нэгтгэж улсын хурлд танилцуулах юм байна. Кичнээн удаа ажхаа нэг кичнээн төргийн зээл авсан. Тэр нь кичнээн төлөгдөө гэж кичнээн төлөгдөөгүй байна. А төлөхийн тулд яах вэ? Найдваргүй болсон шалтгаанууд энийг гаргаж ир тавина. Хуулийн байгууллагаас бидний одоо гаргасан энэ дүгнэлтийг бол бид хуулийн байгууллагаас өгнө. А эндээ бол их хурдтайгаар бол танилцуулна. Монголын ард түмэнд ер нь юм болсон байна. За энийг одоо цааш зогсоох юм бол одоо яах вэ гэдэг энэ дүгнэлтүүдийг бол бид авчиж гаргаж ир танилцуулна. Нийтдээ 28 зээлдэгчийн 1.85 төгрөгийн зээл их шүүхэд шилжүүлж 14 зээлдэгчийг хууль хяналтын байгууллагаар шалгаж байна. Хэрэг энэ хүртэл хүндэрч анхаарлын төвд орсон учраас компаниуд зээлийн эргэн төлөхтэр хөдөлж эхэлсэн гэж албаныхан хэлж байна. 1-р сарын 24-нээс хойш өдрөг хүртэл 8.6 тэрбум төгрөгийн зээлийн эргэн төлөлт хийгдсэн. Мөн 20 зээл буюу 592 тэрбум төгрөгийг зориулалтын бусаар ашигласан асуудал үүсч хэргийг хуулийн байгууллагаар шалгуулах хүсэлтэд илэрхийлсэн гэж хууль зүйн яамнаас мэдгдлээ. 20 одоо зээлдэгчтэй холбоотой 520 тэрбум төгрөгийн одоо энэ зээлийн асуудлыг бол холбогдох одоо хуулийн байгууллагатай хамтарч одоо цаашид бас шалгуулах одоо хүсэлтэй байгааг илэрхийлсэн. Хөгжлийн банкнаас бол 1 сарын сүүлээр бол нийт 52 зээлдэгч тийм аж ахуйн нэгжийн мэдээллийг бол авилгата тэмцэх газар шалгуулгаар шилжүүлсэн байгаа. Авилгата тэмцэх газраас бол эдгээр одоо аж ахуйн нэгжүүдэд бол шалгалт хийж байгаа нийтлэг үзлэг одоо тодорхой арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлж байгаа талаар мэдээл өгсөн. Засгийн газраас бол хуулийн байгууллагуудын үйл ажиллагааны шаардлагатай бүхэл дэмжлэгийг бас үзүүлж ажиллахыг бол үндсэд өнөөдөр засгийн газрын хурлаанаар онцолж тэмдэглэсэн. Анх байгуулсан зорилго нь хөгжлийг дэмжих, экспортыг нэмэгдүүлэх төсөл хөтөлбөрийг санхүүжүүлэх ёстой Хөгжлийн банкны ирээдүй чанаргүй зээлийн асуудлаас шалтгаална. Тиймээс зээлийн эргэн төлөхгүй байгаа аж ахуйн нэгжүүдтэй хариуцлага тооцож, албан тушаалын давуу байдлыг ашиглан зээл авсан, зориултын бусаар ашигласан тохиолдолд хариуцлага тооцох ажлыг хууль хяналтын байгууллагатай хамтарч ажиллана гэдгийг засгийн газраас мэдгдлээ.